Аавыгаа аймар их санадаг. Тэгэл ингээл аавыгаа санаал, аавын хэлж байсан үгнүүд нь батдоо л тэгэл зарим маримдаа уйлаал. Золжаргал and Son Film. Өнөөдрийг давчих юм бол гэр лүүгээ явна. Сэтгэл яарах хэцүү. Гэхдээ шалгалтаа муу өгөх эрх хэнд ч байхгүй. Ийм цаатан хүн гэж байдаг юм уу? Нэг охин надаас бүр тэгж асууж байсан. Цаатан хүн гэдэг чинь цаа бушгаа тийм эвэртэй байдаг юм. Би тэгж боддог байсан. Тэг бид нар шиг ингээд сурдаг юм уу энэ тэр гээл тэгэл. Цэцэрлэг тархаа сурдаг. Цэцэрлэг. Наранжаргал Пүрэвхүү хоёр урц цэцэрлэгийн төлөө бэлтгэх ажилтай. Бүгд л урамтай баяртай байна. За тэр энэ жаахан арчих. Туюта саратгаш тошдог чомос гирэ берим этэр туё.